Монгол судлалыг хөгжүүлэх Монгол судлаллаар мэрэгшин дагнаж байгаа гадны залуу монголч эрдэмтдийг дэмжих хүрээнд 1989 оноос залуу монгол судлаачдын зуны сургуулийг эхлүүлсэн байдаг. Энэ жилийн зуны сургууль Бүгд Найрамдах Турк улс болон Бүгд Найрамдах Солонгос улс, Оросын Албаны улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Япон зэрэг улсуудын монгол судлалын тэргүүлэгч улс орнуудын 13 ихтэйд сургууль эрдэм шинжилгээний байгууллагын 30 орчим залуу монголч эрдэмтэн оролцож байна. Монголын түүхийг, Монголын археологийг, хэл шинжлэлийг, Монголын уран зохиол зэргийг дагнан судалж түүгээрээ суралцсан мэрэгшиж яваа залуу монголч эрдэмтэд. Тэд Монгол орон, монголчуудыг шинжилэн судлаа зогсохгүй бидний дэлхий дахин таниулан сурчлах онцгой үүрэгтэй. За тиймдээж тэднийг Монгол улсын их сургуулиудад тэтгэлгээр суралцуулах, мэрэгжил дээшлүүлэх тэтгэлэгт хамруулах зэргээр дараа дараагийн монгол судлаачдын залгамж хоч үеийг бэлтгэхэд онцгой анхаарч байна. Манай Монголын түүхийг, манай Монголын соёлыг тэгмээ Монголын археологиг яг одоо судалж байгаа энэ залуу монголч эрдэмтдүүдээ яаж бид нэр дэмжих вэ? За энэ бол одоо яг бидний өмнө маш том тулгымцсан асуудал болж байна. Тэгээ чааштай бол энэ шинжлэх ухааны технологийн сангаас одоо яг монгол судлаар магистр докторантурын сургалтанд сурж байгаа гадаадын оюутнуудыг дэмжих тийм ээ. За энэ зуны сургалтыг аль болохоор ганцхан зуны сургалт биш байнгын тасралтгүй одоо ийм сургалтын хэлбэрээр одоо зохион байгуулах тийм ээ. Монгол судлыг яхан өндөр хэмжээнд гаргах. За тэгээ монгол эрдэмтэд монголын судлаж байгаа залуу одоо гадаадын эрдэмтдийн хоорондын хамтын судалгааг бид нар санхүүжүүлэх. За тэдний бүтээлүүдийг яг одоо хэвлүүлэх ийм ажил дээр бол одоо боловсрол шинжлэх ухааны яам бол нэлээд сан санаачлаг гаргаж ажиллана гэж бодож байна. Ер нь бол одоо зуны сургалт оролцож байгаа монгол судлаачтайгаа бол одоо баримт их сурвалжуудтай илүү ажиллаулъя. Түүнээс гадна мөн одоо өмнө хийгдсэн одоо малчин ахуй соёлтой үндсэндээ бол хэл соёлын амьд одоо лабораторид ажиллах тэрнтэй бүрэн дүүрэн танилцах боломжийг олохыг гэдэг талаар яаж вэ? Ажиллаж байна. 8-р сарын 10-аас 8-р сарын 15-ны хооронд Монгол Улсын Ерөнхийлөгч Ивэлдор Монголч эрдэмтдийн 12-р их хурал болно. Энэ хуралд хэд оролцсон? За хуралд ихтгэл хилцүүлэх, судалгаа шинжилгээний үр дүнгээс авалт зэрэг олон давуу тал байгааг тед онцолж байна. Монголоор маш багаас маш сонирхдаг байсан. Тэгээд энд манай бурад залуу судалчид нар, эрдэмтэд нар бас суралцж байна. Тэгээд намайг миний Монголын эрдэмтэд найз энэ судалгаанд орсон. Тэгээд би ярим бол алан сас хүмүүстэй танилцуулахын зорилгоор тэгээд оронго мэдлэгээ улам сайн болгох гэж зорилгоор одоо энд оролцож байна. Амны хавьд бол аман чахалд бол дор бахтай. Тэгээд аман ардын аман үлгэр бол Монгол үндэсн нөгч гэсэн дэлхийн Монголын хүмүүс Монголын хөвчөнд бол маш олон тийм өв сантай. Тэгэхээр аман чахал аман үлгэрийн чуглуулж содлж байгаа бол маш нэг том ажил мөртөн ирээдүйдээ маш гэрэл гоготой ажил гэж бодож байгаа. Тэгээд Монгол газар тэрнгээ тийм буч байсан, тийм санаа байсан наа. Тэгээд энэ жилдээ Ивлэр энд ирээд Монгол хэл сураад сайжруулад Монгол хэлийн тэгээд одоо Монгол улсын боловсны их сургуулийн докторантур туураад одоо халмад болон Монгол хэлнүүдний харьцуулгаа хийж байна. Би хэл шинжилгээний судлаач. Тэднийг Монголын үндэсний номын сан, архивын ерхий газар, хэл зохиолын хүрээлэн, шинжлэх ухааны академийн түүх хсаатны хүрээлэнгийн гаравч эмнэлийн сангуудад очин их сурвалжуудад тулгуурлаж ажиллах боломж нөхцлөөр хангах юм байна. Мөн 5-6 хоногийн хугацаанд малач хөө Монгол соёлтой танилцах хөтөлбөрч бий. За энэ нь Монгол судлалын салбарын чухал ажил гэж зохион байгуулагчид онцолж байна.